За хичээлдээ тавтай морил. Бурхан дээр. Бурхан дээр дотнын амьдрахвын дөрөвдүгээр хичээл. Бурхан дээрт номдөөр суулсан хичээл шүү. Энэ бидний хөшигний ард гэдэг дөрөвдүгээр хичээл шүү. Тэгэхээр маш их бичээс дөрдөн шүү. Бич тэмдэглэгээнээсээ салахгүй байх. Маш гоё хичээл болно. Гэхдээ ихлээд системтэй тайлбарлаад сайтар ойлгож авахын тулд шухал. Тэгэхээр бүгдээ гитлэл 33-ийн 15 дахь ширллийг үзье. Мосе бурханд ингэж хэлжээ. Бурхны оршихог амлагдсан газар руу явж байснаас таны оршихуйтай цөлдөө байсан нь дээр. Хэрв таны оршихуй явахгүй бол биднийг эндээс бүү явуулаач. Энд гэдэг нь цөл шүд ээ. Эз тэгвэл би болон таны ард түмэн миллимед тань таалтлыг олснон юугаар мэдэгдэхвэ? Та бидэнтэй хамт явж байгаагаар босуу. Тэгэхэр энэ мэдэгдлийг сонсноо. Тэгвэл би болон таны ард түмэн бид гадрын хөрсөн дээр буй бүх арт түмнэс ялгагдах юм гэв. Тэгэхээр ингэж медигдэж. Бурхны оршихويل бидний дэлхийн босад хүмүүсээс ялгаруулдаг ажээ. Үүнийг бичээ даваарэ. Бурхны оршихويل бидний өөр хүмүүсээс ялгаруулдаг. AW Тозер ингэж бичсэн. Бурхан бидний Өрийнх нь оршихурвал тэмүүлэн насан турш тэндээ л амьдрасай гэж хүсдэг. Үүнийгч бид ухамсартайгаар бодит үйл хэрэг болгох ёстой. Энэ нь зүгээр нэг докторийн баримтлахтай зөвлөшгүй том хэрэг бөгөөд өдөр тутам их шин бүртэ эдлэх зүйтэ амьдрал болэ. Эзний оршихуйн морхник илүү томор илчилдэг. Морхонтой уульзах бүрий бид нэг мөр өөрчлөгддөг. Төвний элчлэгдсэн оршихуйн тухай Библиэр дүүрэн бий. Энд тухайн ихний хичээл дэр ярсэн шигэ дахиж нэг гүйлдэж ярмаар байна. Адам, Ева хоёр нүгэл үлдчихэд яасан блэ? Бурхны оршихугаас нөөгтсөн. Тэмэстэл бурхан таанар хаа нэвэн гисэн. Йнох бурхантай хамт явсан. Өөрөөр хэлбэл бурхны оршихуйд амьдрсан гэсүүг. Ноа бурхантай хамт алхсан. Аврахам зарцтай юу гэж хэлсэн гэж? Миний даган бишрэгч эзэн Тэнгэрэлчэ чамтай хамт явулж аин замигч нь амжилттай болгоно. 1-р Самуэль 3-ын 19-д Библи л ингэж хэлсэн байдаг. Эзэн түүнтэй хамт байж, түүний өгнөөс нэгэн ч хөсөр хаягдсангүй. Яагад тэр үү? Яагад гэвэл Самуэль 2-р бүлэг 21-р ишлэлд дээр: "Бэлчэр хөвгүн Самуэль Эзний өмнө өссөж, төрнөв" гэдэг. Давидыг үздэг юм бол түүний гэр таны өмнө мэхжих болно гэдэг. 2 дугаар самуулаа 7-ийн 26 шүү. Давид Батшиба 2022-ийн эсрэг нүгэл үлдчихэд уйлсан. Оршхоогоосаа намайг бүү холдуулач. Ариун сүнсэ. Надаас бүү аваач гэж хөөс. Долоо 51-ийн 11 шүү. Сэтгэл судлаач нар юу гэдэг гэж? Ястаг ахмаар. Тэд хүний сүлийн 5 жил тогтоосон харилцаа нь түүний хов чанарыг хэлбэршүүлдэг гэн. Тэгэхээр үүнийг сонсоорой. Давид Саулт хөөгдөд хад агүй цөл хээрээр амьдч явах та. Өөрөөр хэлбэл залуу байх та. Үнэхээр зэрлэг цөлөөр гэрээ хийж явсан. Энд тухайн 1-р Самуэль 22-ын 2-д Библи хэлдэг. Шахалтад өрөнд сэтгэл уналтанд орсон бүхэн Давид дээр цугларч ирсэн бөгөөд Давид тэдний дээр одурдагч болов. Ингээхүү 400 ад хүн түүнтэй хамт байв. Тэгэхээр бодод үзвэнө. Давидын нөхөд хэн байсан? Шахалтад өрндорсон, готорсон хүмүүс. Тэгээд Давид ч бас яг тийм болчихсон гэж та бодож байна уу? Угүй ээ маа. Өнөнтэй Давид Бурхантай байнга уулздаг байсан болохоор Нөгөө 400-ийн хаан хов чанарыг өөрчилсөн. Тэгэд тэд Израилийн түүхэнд хамгийн алдартай ирдшүүд болсон байдаг. Домгт ирдшүүд болсон. Сонирхолтой биш үү? Хүн уураартай, өртэ, гунигтай, өртэй хүмүстэй байхаасаа илүү морхны оршиход байгаад байвал тэд танд нөлөөлөхгүй. Харин эргээд та тэдэнд нөлөөлнө. Ягт гэвэл Бурхны оршихуйд байхгүй үед эсрэг үйл явдал нь болохыг би үзсэн. Израильчууд Бурхны оршихуйг төвчөхгүй байсан нь хоочин гэрээний хамгийн эмгэнэлт нэгэн үйл явдал юм. Мосе Израилийг Египтээс гаргасан. Тэгэл би хүмүүсээс байн асуудаг л да. Мосе Израилийг хаашин аваачих гээд Египтээс гаргасан тухай асуудаг. Чуулган тэр хаяраа гараа өргөж шугаад амлагдсан газар лоо гэж хариулдаг. Бич тэм гижүүл гэж хариу асуухад хүмүүс тийм амлагдсан газар лоо гэж хоёр гараа өргөж жоод хэлдэг. Гэхдээ Мосе Фраунд 5-ын 5 удаа юу гэж хэлдэг вүлээ? Тэд намайг цөлд хöntгөхийн тулд миний хүмүүсийг явуул химэн эзэн айлдруунг гэсэн. Мосе юу гэж Израилийг амлагчтай нуулцуулахгүйгээр шууд амлагдсан газар лоо дагуулх үлээ. Амлагчтай нуулцуулахгүйгээр амлагдсан газарт нь авчирчихвал Израиль газар нутгаа шүтэх байсан шүү дээ. Би нэг зүйлийг хэлее. Мосе Израиль хоёрын ялгаа үнэхээр тэнгэр газар шиг байдаг. Мосе дэлхийн тэргуун баян хүний гэрт өссөн. Фарао түүний өвөө байсан. Тэр ортон дамжурсан. Хамгийн сайхныг идсэн. Хүссэн үедээ наригчцэн гин. Хамгийн өндөрт машин хөглөглөн. Хаарла мотоциклийн цоглуулгатай үндсэндээ сарвайсан бүхнээ авдаг байсан. Тэгвэл Израиль боол байсан. Норон та та, дээр ташхорин оромтой үр хүүхдүүдийн шууд барьж аваад л алддаг. Гэвч Израиль Египтээс гарсан хойно юм л бол? Египт рүү буцнаар байна. Египтэд дээр байж гэж гонгондаг байсан. Тэгвэл Мосе Египт рүү буцъя гэж нэгч хэлээгүү. Яагаад? Мосе галт бутанд бурхантай удирсан уулзраас буцъя гэж нэгч хэлээгүү юм. Ойлгож гин үү? Тэр уулзалт Мосег мөнхөд өөрчилсөн. Тэгэд Мосе Израилийг Египтээс гаргахта яг тэр ууландаа аваачхийг хүсжээ галт ботон хорой буул Синай уулан дээр болсон явдал. Тэгэд Мосе Израилыг яг л тэр уулан дээр аваачад Бурхантай уулзуулж амьдралын мөнхөд өөрчлөөлхийг хүсжээ. Тэгэд өмнө өөрийн биеэр Бурхантай уулдсан шигэ Израилыг уулзуулахыг хүссник өмнө хэлсэн. Бурхан Мосед би Египт чүтгийг хэрхэж яваад та нарыг бүрэгдийн жигүүр дэрт тэн өөртөө авчирсныг та нар харж буй. Эний үгийг Израильд хэлээрэй гэсэн. Тэгэхэр Бурхан би та нарыг Мосе шиг наадтэ харилцаасаа гэж хүсчвэн гэж. Тэгэд бурхан 3 дахь өдрөө өөрийгөө Израильд танилцуулахаар уулан дээр буулж ирсэн. Бурханы хэрхэн догдлжүүлснийг төсөөлж үнө. Араг гушуутэ хүмүүстэйгээ уулзах гэж 430 жил хүлээсэн. Тэгэд хүмүүстэйгээ уулзах гээд буугаад ирсэн чинь хүмүүс нь зогтсон. Тэгэд тэд Мосе бид төвчихгүй нь гэсэн. Окей. Okay? Тэгэд дараа нь юу болсон нь үнэхээр аимшигтэй. Майхан сүмиг барих хэрэгтэй болсон. Окей. Okay? Тэгээд Бурхан тэнгэртл суршихаас өөр аргагүй болсон. Хүмүүс Бурхны оршиг хогт хисэхгүй байгаа юм чинь. Тиймээс Бурхан Мосес ингэж хэлжээ. Тэгэхээр та нар надад зориулж суурших байгууламж, барьж өг. Майхан сүмиг барьж өг. Тиймээс Тэ хүмүүс Тэнгэрийн загураар майхан сүмийг барьсан. Тэгээд майхан сүм бэлэн болмогц дараах явдал болжээ. Тэхтэл уулзалтын майхныг өвөл бүрхэн. Эзний цог жавхлан асрыг дүүргэлээ. Эцний цогж явхлан асрыг дүүргэж дээр нь үүл багшран суусан тул Мосе уулзлтын майханд орж чадахгүй байв. Мессенжер хэг зэрэг танилцуулж байна. Цааш шинх материал. Видео зурагын сан. Жомбивэр, Лиза бивэрийн дагалдагч бэлтгэл ин бүрэн дижитал номын сан. Видео зурагд, аудио ном, цихим ном, бүгэн хэмжээний кино, библи тайн 3120 гарууд хэл дээр бүх төрлийн хэрэгсэлээр үн төлбөлгүй хэрэглэх боломжтой. Газар газрын хөм бүрийг дагалдагч болгох материал, мессэж р-ийг комроо орох юм уу? Апэг татаж авч хэрэгэлнэ. Тэгэхээр яг одоо нэг алхам үсрэмээр байна. Мосе Израилийн талаарх яраага дара дараагийн хичээлэрээ өргөлжлүүлнэ. Харин түүнёс өмнө тур зогсоод, бурхны оршихуйн төвшин, зэрэгллийн талаар ярмаар байна ойлгомч тая юу? Ягад гэвэл бурхны оршиху гэхээр толгойд морхны оршихуын аль төвшнээхэн тухай ярьж байна гэдэг асуулт өргөдөг. За одоо тайлбарлая. Майхан сүм бурхны маш хүчрхэг оршихуйд автсан тул мосэч орж чадахгүй байсан тийм үү? Тэгэхээр энэ тухай яри. Мосэд надаб абихо гэдэг хоёр хамаатан байсан. Яг үнэндээ Аароний хоёр хүү л дээ. Тэгээд бурхны оршихуй майхан сүмд суурьссны дараах нь Эн хоёр альбин өсны тахилч нар болсон. Гэхдээ тэд бурхны оршиггүй ойшолгүй байдгал юм мэд хандсан. Тэгэд Библийн хэлснээр буцар галыг авч ирсэн байдаг. Тэд бурхны оршиг үйд ийм хүндэтгэлгүй хандлагаар нвтрэхтээ газар дээрээ өгссэн байдаг. Шууд өгсөн. Амьгүй болсон гэсэн үг ойлгож гинэ. Оونز хідэн 100 жилийн дараа Елли ныртэ нэг тахилж гарч ирдэг. Түүний Хофны Финихас гэдэг хоёр хөөнч бас завхарсан яри хүмүүс байсан. Библид тэднийг Надаб Абиху нарын үхдэхин унсан газраас 30 хөрхкметрийн зайтай хүүхнүүдтэй завхаардаг байсан гэдэг. Гэхдээ атла үхэгүй. Тэд яг л тэр майхан сүмд хүмүүсээс хучер өргөл барьцыг нь булааж авдаг байсан атла үхээгүй инчи юу гэсэн үү тэгэхээр хофни финихас сингүдрутэд байдлаа ямар байсан талаар бибиль юу өгүүлдгийг хелий л дээ муर्खны яруу алдарт оршихгүй майхан сүмд цоршиснаас хэдэн зуун жилийн дараа ийм байжээ 1-р Самуэль 3-р бүлэг 1-р эшлэл дээр. Балчир Хөвгүн Самуэль Эелийн дор эзэнт үйлчлж байв. Тэр өдрүүдэд эзний үг ховор үзгедлөдч сон байв. Юу гэсэн үг вэ? Эзний үг ховор байв. Бурхны оршихвыг үг, илчлэл үг гэсэн үг. Бурхны оршихвыг баг байвэл илчлэлч баг байдаг. Бурхны оршихуй их байх тусам бурхан хинбэ гэдэг илчлэлч, бурхны арга замын тухай илчлэлч их байдаг. Тэгвэл Мосегийн өдрүүдэд бурхны оршихуй ямар байсныг бас Асах яста. Надаб Абиху нарын үед майхан сүм баригдахад бурхны оршхой маш хүчрэхэг байсныг бид харсан. Хофны Финихас хоёр яг майхан сүмийн дэргэд нүгэл үлдэж байсан ч бурханд тоомжиргүй хандсан төдий тө өгсөн Надаб Абиху нар шиг өгчгээгүй. Тэмээс энд бурхны сүр жавхлалтанд оршхойн асуудал ярагдж байна. Тэгвэл бурхны алдар гэж Юу юм бэ? Би энэ бүлгэрээ үүн дээр л төвлөрмөрвэн. Учир нь бурхны халдрыг ойлгох нь амин чухал. Нэгдүгээр нь эн чин үүл манан биш шүү. Та тэгвэл Жон хуучин Грэнд бурхны оршихвын тухай гарах бүрийд ягаад өтхөн үүл манангийн тухай өгөөдх юм бэ гэж чүү? Ягаад гэвэл бурхан маань дээд үгрэлт гээхэд дайхамшигтай ухраас мөнхгүйс хүн чинь түүний өмнө зогсож чадахгүй шүү дээ. Чич хэн мосе хамгийн ойрхон ойртож очисон байх. Гэхдээ бурхан төөнд чи миний царай харахгүй. Би чамд нуруугаар харуулъя гэсэн. Учир нь мосе бурхны алдрыг үзхийг хүссэн. Энэ тухай удахгүй ярина. Тэгэхэр бурхны оршихуй чин үүл манан биш байхын. Бурхан хүн амтныг альцхахгүй тулд өөрийгөө өтгөн хар үүлэр хаалхалддаг ажи. Бурхан мосед миний царай үзэж хэдэт амьд үлдэх хэн үгүй гэсэн байдаг. Тэгэхэр ийм асуудал үүснэ. Тэгвэл Изекел, Исая, Йохноор бурхны алдрыг үзсэн атла бүхэй гүштэй гэж ч үн тоо ингийн тэд би бэй дотроо биш сүнс дотроо байжээ хүний махан бие бурхны жавхлалд альдрыг бүрн ихээр нь дааж дээлхгүй яагаад гэвэл бурхан чинь бүхнийг залгигч гал еврей ном бурхныг бүхнийг залгигч гал гэдэг шүү дээ тэгэхээр залгигч гал гэхээр түлдэг гал биш шүү зохонд түлээ хийж хаад асаад галын талаар яраггүй шүү. Үгүй юм. Морхон түүнээс чинь зөөрлөшгүй хүчтэй гал. 1-р Тимот 6-гийн 15-аас 16-д Паул ингэж бичсэн. Ерөөлт бөгөөд цор ганц химжилшгүй ирэхт хаадын хаан, эздийн эзэн цагт нь өөнийг харуулна. Одоо сонсорой. Хуршгүй гэрэл дотор оршдог. Түүнд мөнх найрхлын байг. Амен. Тэгэхээр Паул морхныг ойртшгүй гэрлд оршдог гэжээ. Гэхдээ 1-р хөн 1-р бүлэг 5-р дахь ишлэл дээр илч яохон юу хийснийг үзэн үү? Бурхан бол гэрл, түүний дотор харанхуй огт үгүй. Тэгэхээр наригч хэдий хурцж бас л толбтой байдаг. Тимээс нарийгч морхны жавхаланд алдартай харцуулж болохгүй юм. Жаахан ч гэсэн төсөөлж эхэлж байна. Химсэл Паул бурхныг хуршгүй гэрэлд оршдог гэж бидсэн байх. Паул өөрөө Дамаск руу явах замда Үлс 26-гийн 13 дахь ишлэл шүү. Үдийн алдад яясныг хараарэ. Хаантан тэгтэл үдд донд зам дээр нарнаасч хурц гэрэл, тэнгэрээс гэрэлтэж гэж байгааг харж байна уу? Нарнаасч хурц гэрэл тэнгэрээс гэрэлтэж намайг болон надтай хамт явгсдык хүрээлэн авахыг би харсан. Тэгэхэр нэг зүйлийг тайлбарламаар байна. Би олон жил дэлхийн тойрон аялласан. Европ, Аз, Африк Өмнөд Америк PMэрг, хойд Америкд PMэргэдлә... явчих гэн. Ингиж явхтаа барыг нарны шил зүуддаггүй. Гэтэл ойрох дөрвөн дөрүү анх удаа аялахтаа нарны шил зүөхээс өр аргагүй болсон. Өглөөний 8-9 цагт ийм аймаар байгаагүй лдэ. Бас үдээс хойш 4-5 цаг үйдэж гайг байсан. Гэхдээ энэ шүү 10-аас 2 цагийн хооронд шил зүөхгүй бол ёстой явхгүй. Яагаад тэрвэ? Нарны тусгалыг ховиргах чийг байхгүй учраас аймаар хуурай агаар чинь гэрлээс шууд ойдаг байх нь. Тэмээс нарны шилгүүгээр тэр хурц гэрэлд байх тун хидсүү. Тэгэд Паул Есүс ингэж хөйн аурд торон дингэ. Уутийн тэр нарнаасч хурц байсан гэжээ. Заарай, дэлгэрүүлж тайлбарлая л да. Та шүн гадаа гарвал үүлгүй Цэлмэг тэнгэрт юу харагдав в дүүрэн од харагдана газар сайгүй сүүн зам одод тэгвэл өглөө болж нар мандах үед юу болдго одод алга болдго яагаад нар мандхийн өмнө одод нар мандлаа шүү мандлаа шүү бэлтгэр бэлтгэрэ гэсээр яг нар мандах ихшэнд бүгдэрэг байр байрнаасаа буугаад алга болцгоодгу тэгээд нар жаргах цагт нөгөөдүүл чинь бэлтгэрэ бэлтгэрэ гэж югаад ухас хийгээд л байр байрандаа очихтгдг ийм юм байхгүй Тэгэхээр нар ч н өөрийн гэсэн алдрын зэрэглэлтээ одд уч өөрийн гэсэн алдрын зэрэглэлтээ өөрөөр хэлбэл нарны хүч гэрлийн чадал нь ондоо төвшних бол оддынч бас өөр төвшних юм одод чадлаараа гэрэлтээд байгаа хэрнэл нарны алдарт дарагддаг байх нь Тэгэхээр Есүсийг ирэх үед нара Харанхуйлна гэдэг нь энийлхэм. Э шүзүүлэгч, ёйлж, исаяж, илч, ёхнч эн тухай зөгөнсөн. Нар харанхуйлж, сар гэрэлөө өгөхөө болж, одод гэрэлтэхгүй гэдгийг зөгөнсөн. Яагаад гэвэл Есүсийн хурц гэрэлд нам дарагдана. Буур гэрэлтээд байгаа нарийн хүртэл харанхуйлт нь хурц гэрэлтэх нь байна. Үнэхээр алмаармар Тэгэхээр бурхны алдар гэж юу вэ гэдгийг дахиад асууя. Гэтэл 33:18-д Мосе хашгирсан байдаг. Мосе алдры надад үзүүлээч, гойж байна гэж хашгирчээ. Алдрыг грэкэр капад гэдэг. Эний юмний жинг гэхдээ зөвхөн сайн утгаар зөөрлсөн ойлголт. Жavkhлан, баялаг, хүндэтгэл гэсэн утгатай. Гэтэл бурхан Мосе Би бүх сайн сайхнаа өмнөөч нь өнгөрүүлнэ гэсэн. Гэтэл 33:19 дэхлэл шүү. Би бүх сайн сайхнаа өмнөөч нь өнгөрүүлж, эзний нэрийг чиний өмнө тунхаглана. Тэгэхэр Мосегийн алдрыг үзэх хүсэлтэд нь Бурхан хамаг сайн сайхнаа хариу өгчээ. Сайн сайхны гivrэгээр тоов гэдэг. Энэ нь бүх талаараа сайн гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл ямар ч харамгүй цөм сайн гэсэн утгатай өтэхтэ байна. Тэмэс Бурхны алдрын тухай ярих нь бурхныг бурхан болгодог бүхний тухай өгүүлэх нь байна. Бурхны бүхий л чанар, зан, нгийгч үлдээлгүй бүгдийг нь ярих нь байна. Түүний авга байдлыг бүрэн ихээр нь үздэх нь байна. Энэ бүхэн танд ямар нэгэн нэг утга илэрхийлжвэн үү? Тэхээр бурхан дараа нь Мосед эзний нэрийг чөний өмнө тунхаглан гисэн. Тэхээр хааныг олонний өмнө юмэн залархас өмнө альбут нь олон нийтэд хандан нэрийг нь заралдаг. Тэгээд бүрээн дуунар хаан хамгал ид хава гайхулмаар дарж ирнэ. Тэрээр сүр жавхлантайгаар сентидэ залардаг. Тэгвэл хаан маа нарийн чөлөөд цамц пүүздтэй гудамжинд явж байвэл яах вэ? Бара бологч нааргүй. Ганцаараа явж байвэл хүмүүс түүнийг анзаархгүй л болв. Харин ордонд бүрэн дуунаар албатууд нь хааныха нэрийг зарлах үед хаан хамгал сүр жавхлангаараа орж ирдэг. Ирх мэдэл, байр сурэ бүрэн ихээр нь өзүүлдэг. Энэ нь Библиэл дээр мурхантай барилдсан Яаков шиг мурхныг бүрэн алдраар нь биш боловч биеэрээ үтсэх хүмүүс гардгийг тайлбарлаж байна. Йошуач бас эцнийг танаагүй Бог тамана талууд дайсны талууг гэж асуусан байдаг. Эзэн түнд аль нь ч би түмэн цэргийн өдөртөгч байна гэж хариулсан. Тэгсэн Йошуа сүгдөөд хүндтгсэн байдаг. Йошуа Эзэнийг үздэн үздсэн. Гэхдээ бүрэн альдраар нь үзээгүй. Авраамик харахын бол Авраам бурхныг хоёр тэнгэрлэгчтэй дайлсан. Тэгээд модны дор Содомо Коморогийн тухай ярилдсан гэхдээ бурхныг алдар дотор нь үзээгүй. Шин гэрээг үзэх юм бол Есүсийг өхлөөс амьлуулагдсны дараа Магдалины Мэр түүнийг цэцэрлэгчтээ андуурсан байдаг. Есүсийг алдар дотор нь үзээгүй учраас иргэддер Есүсийг тороо нөгөө тал руу шид гэж хэлэхтэн л дагалдагч нарын таньсан. Тэд анхндаа Есүсийг огт танаягүй. Алдар дотороо байгаагүй учраас тэр Есүстэй хамт Эммауро явжсэн хоёр хүнч түүнийг танаягүй. Есүс алдар дотороо байгаагүй учраас тэгвэл Есүсийг амьссны дараа Эггдэр Есүстэй өглөөний цай уужрэсэн элч Йохан Патмасарал дээр цүлэгдэж байхта Есүсийг алдраар нь үзсэн тухайга ярахта өөрийгөө ухтэл өө мэд унсан гисэн байдаг. Тимээс алдрал бурхныг морхон болгодог ажээ. Тэхэр бурхан алдра янз бүрийн төвшөнд үзүүлдгийг ойлгох хэрэгтэй байна. Хэрвээ та Петрийг үзэх юм бол Уснамтэр Петрэ борхнымаш батта явхлант алдар дотор явсан байдаг. Мөр төвөнд хутлаа ярсэн Ананиа Сафир хоёро төр оршихуйд шууд өхөдгхийн унсан байдаг. Борх нь тэднийг шүүгээд цохиж унгаад алчгсан гэж бодож байна уу? Үгүй. Тэд өөрсдөө аюултай зам дээр гарсан. Жишээ нь олон хүн далай руу явдаг. Тэгээд усны ховтсоо өмсдөг. Аюулгүй химжигт дотор нарны элчин хүнд тустай байдаг. Харин тэр нарын доор хит удаан байгаад байвал эрүүлжүүлэх ёстой нарны туяа маань эргэд битэнд хор учруулна. Ананиа Сафир хоёр, нөгөө Надаб Абиху хоёр шиг бурхны оршихуй дотор хүндэтгэлгүй юм үйлдсэн бөгөөд бурхан тэднийг нэргээгүй харин өөртөө аюултай зам дээр гарсан юм. Тэгээд шүүхийн шийдвэр дор орсон. Түүнчлэн бид нэг зүйлийг ойлгох ёстой. Мит Өрдхи хүсдэг. Тухайн та бурхандаа хамт яваад байвэл хизэнийг нэгэн цагт Мосе шиг надад альдрыг үзүүлээч гэж хашгирхал болдук. Давид ч таны альдрыг үзэхэр үлсэж цангаж байна гэсэн тийм үү. Тэгэхэр бурханд ойртох тусам түүнийг бүрэл ихэр хүсдэг байна. Гэхдээ гэхдээ анхаарах. Мөнхгүй хүн бурхны бүрэн альдрыг дааж дийлэхгүй. Тэмээсэл борхон чиний мөнгх бас би намайг төсвөрлөхгүй учраас би өөрийгөө ноё гэж тодорхой төвшөнд харуулж бол болно гэж. Тэгэд би нэгэн зэвлийг хилие. Бид бурхны уршхийг хүндэтгэж хүндлэх ёстой. Харин энэ маань бидний дараагийн хичээл дээр авчирчвэ. Бүгдээрээ бурхантай дотн амьдрахын нэгэн төлхүүр бүтцийн талаар ярилцсан. Бурхны уршхийн өөрөөр төвшнийг ойлгож авбал Бурхантай ойр байхад яагаад дараагийн хичээл амин чухал болохыг ойлгоноо. Мессенжер хэвсиг танилцуулж байна. Цаа шинэхэн материал, видео сувгийн сан. Жомбивүр, Лиза бивүрийн дагалдахч бэлтгэлин бүрэн дижитал номын сан. Видеооргад аудионом цех мном тогны хэмжээний кино библ тайн 3120 гарууд хилдэр бүх төрлийн хэрэгсэлтэй үн төлбөргүй хэрэглэх боломжтой гаזר газрын хүм бүрийг дагалдагч болгох материал мессенжер экском руу орох юм уу айп иг татаж авч хэрэгэлнэ үү